Сайн байцгаана уу? Та бүхэндээ сайхан өдрийн мэндийг хүргэе. Sellflex Mongolia компани Сапфир Цолдон хотгон дэлгэр маань байна. Та бүхэндээ Sellflex Mongolia компани албан ёсны пэйж хуудсаар дамжуулан бүтээгдэхүүнээ танилцуулах гэж байна. Миний танилцуулах бүтээгдэхүүн маань маш олон төрлийн үйлчилгээг нэг саванд багтаасан нүүр цэвэрлэгээний угаагч байгаа. Хуурай, эмзэг, мэдрэмтгий, холимог, тослог гэх мэтчлэн бүх төрлийн арьсанд зориулсан баланс цэвэршүүлэгчтэй саван байгаа. Хуурай арьстай болон холимог арьстай хүмүүс одоо өөр өөр одоо угаагч эсвэл сүүн шингэн тоник гэх мэтчлэн олон төрлийн бүтээгдэхүүнийг одоо хэрэглэдэг бол энэ савлгаанд орсон бүтээгдэхүүн маань бүх төрлийн арьсанд зориулсан байдаг. За, ер нь бол эрүүл арьсны одоо баланс бол 4.5-аас 6.5-ын хооронд байдаг бол манай баланс цэнхэржүүлэх саван маань арьсны балансыг хамгийн байх ёстой түвшин буюу 5.5-д бол барьж өгдөг байгаа. За, та ямар нэгэн харшилтай экземтэй байх юм бол одоо үсээ хүртэл угааж болдог. 10-аас дээш насны бүх төрлийн одоо арьсанд хэрэглэдэг саван байгаа. За, жишээлбэл одоо хуухны харшилтай экземтэй байх юм бол үсээ угааж болно. Бас усанд орж болдог. Угаагч маань өөрөө болохоор папайя цэцэг, камелла цэцгийн шүүс, дээрээс нь кокосын самар, алим, ментор цэцгийн ханд гэх мэтчлэн одоо байгалийн орц найрлагуудыг бол оруулж өгсөн байдаг. Хуурай powder хэлбэрийн ямар нэгэн нөөцлөгч бодис ороогүйгээр бол одоо давуу талтай байдаг. Та санаа зоволтгүйгээр бүх төрлийн арьсанд тохиромжтой баланс цэнхэржүүлэгч гэдээ ойлгох хэрэгтэй. Тэгээд өглөө оройн цэвэрлэгээ хийхээс гадна арьсаа бол угааж арьсны одоо бүх төрлийн цэвэрлэгээг бол бүрэн дүүрэн хийх боломжтой бүтээгдэхүүн байгаа.